байна. Хувцснараа өмссөн гарахад яг бэлэн болчиход байна. Гүй ээ, тавгаа гэхээр гарахгүй бол болохгүй мэдчихэж байгаа үсттэй. Цаа чи ажлаас ирэх арай л болоогүй юм. Юу гэж хардгаа болох юм бэ? Одоо бүр өстө улам амар харддаг болсон шүү дээ. Тийм. Юу вэ? Одоо чи нараа эрэгтэй хүнтэй хардгаа болоод эмэгтэй хүнтэй хардж байгаа юм чи. Тийм. Яг нөгөө манай найз гэрлээ байж тээ тий. Тэр чинь гэрс зүүх гээд эрэгтэй хүн болгоод өөрөө зохиогоол тий. Тэгээд орой чугаа хэрвэл. Яста амар ядаргаатай нэрээ. Юу вэ? Чи бас мэдсэн юм уу? Тийм ээ, тийм. Түрүү чинь 7 хоногт яг тэрэлж яваагүй юу? Тийм. Тэгэхэд яг намайг сардагтаа харцсан шүү дээ. Тийм ээ. Гүй ээ, зүгээр би сардаг байхгүй юу да. Чи жуусны бааз дээр тийм шүү дээ. Тэгээ зүгээр сардаг миний хажуугаар өнгөрсөн чинь сая сардаг таяр биенийхээ нүд рүү амар муухай жоохтой хардаа гэв. Тэгээс орой чугаа хэрэлдэж байгаа юм чи. Мэдхгүй ээ, би одоо бүр заримдаа бүр гайхшаан бараад байна. За за за. Танаа нөхөр үү? Тийм үү? Яаж тэр вэ? За за. Найз нь тэгээд яаж иж байгаад яваад очно за. За. За тэгээд одоо удахгүй уулзсан чи. Тавгаа чи ямар сони юм бэ? Сүнс өдөр шиг л гэвэл гэдгийг ороод ирэх юм. Дандаа ингэж хүн зорчно. Утасныхаа дугаарыг устгаж амжихаас өмнө шүүрээд автаа шүү яа. Та юу хийсэн юм бэ? Ажил тарахаас өмнө 2 цагийн өмнө бүр амжилж орж ирээд юу хийж яадаг юм болоо? Шалгасан чи харин айны нөхөр эргүүлцээ. Утсаар яриад зогсож байдаг байна. Ээ би юусэн. Оо! Мессеж мессеж ороод ирлээ. Ба. Ивгүй баригдлаа та чи хөө яа. Ай яа яа яа. Айгу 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 айгу. Одоо мессеж чинь уншчихъя чиний дэр гээд хөө яа. Уншаач та. Юу гэнэ вэ? Баяр хүргэе гинэ. Баяр хүргэе. Хүн баярлуулахаар юу хийсэн юм бэ хөө яа? 1001 дурсгав. Хай, хинээс вэ? Моби мэдэгээс гинүү? Мэдэ гэж хэн бэ? Юу нэ? Мэдэ гэж хэн бэ? Мессеж харилцаад одоо 1001 мэгж өгөөд байдаг. Чи юу яриад байгаа юм бэ? Наа чи зүгээр л Мобикомын үйлчилгээ заа юу? Мобиком надад үйлчилж байна. Үйлчилгээ. Тэгээд. Чи бүр мэдээгээр үйлчлдэг хэрэггүй аа? Яана энэ яасан? Бүр хараа. Арай дэнтэй. Ажил дарахаас өмнө амжаад ирэнгүүт аа? Янз бүрийн хүнтэй уулзаад тэгээд бүр утсаар мессежээр харилцаад аа? Наа чи хүн болгонд нэг ч өгчдөө шүү дээ ямар сони. Иймгүй баригдлаа. Оо! Өнөө мэдээ чи. 1001 авсан уу? Мессеж авсан уу гэж наас үрж ирээд яриараа. Утсаа бити яараа аваа. Одоо би ирэх ажил тарах болоогүй байгаа шүү Тий. дээ. Намайг ирээгүй юм шиг яриараа. За. Хүрээд ирээгүй хүрээд иргээ. Байна уу? Өө байна уу? Гэртээ л байна. Тий. Тавгаа ирээгүй л байна. Хизээ ирэх юм? Одоо чадахгүй. За тэгвэл маргааш өглөө ирэхгүй тавгаа бас байхгүй би байна шүү дээ. Одоо чи өглөө ажилдаа л байгаа. Одоо яг хүрээд иргээ чи. Одоо одоо хүрээд ирэхгүй юм. Хүрээд ирээ! Аа! Хүрээд ирээ! Удаа хүрээрээ! Удаа! Яа, чи чи авчихаа! Аа, удаа удаа хүрээд ирээ! Чудаа! Ээж үү? Гарцаагүй. Ирүүлээ, ирүүл. Ажаараагүй. Зүгээр л манай найзуудын байх гэж бодоод тэгээд тоглоод ярьсан байхгүй. Гүй дандаа ингэж ярьдгүй юм аа. Зүгээр сая л зүгээрээ зүгээр. За. За, утсаар одоо соёлтой ярьж байна. За. Хаашаа ингэж хийж одоо. Яаж чаддаг юм бэ? Утсаар ярьчаад нэг л их сэжигтэй цаанаас нэг хар хүн шавдуулаад яриад байгаа бол та. Тавгаа хадахгүй наа. Одоо ярьж чадахгүй юу? Маргааш ирэхгүй. Та маргааш яваад ирээрэй. Чи өөрөө тэгээ үсттэй. Намайг ерөөсөө байхгүй юм шиг бай гэж ярьж ярьж Чи яа нэг баригдах гээд байгаа хүн шиг чичрээд ярих юм аа. Утас гар садгадаа бүр нэг яг гим хийцэн хүн шиг л аа. Наа чи ээж өстэй чи. Тэгээд чи Ээжийг чи арай өөртөө чи ээжтэй ярьж байгаа. Байна уу? Оо ээж байна. Ээжээ оо самгаа ирсэн байна. Бид хоёр хоёулаа байна гэд ингээ хэлчих болно та. Чи нэр арай Нэг л их хүн байсан байгаа. Арай дэнтэй тавгаа чи. Алив ээж байсан бол одоо гэртээ л байгаа. Намайг одоо уурдаа ташгичаад ярингууд айгуулууд айсантай эмэгтэй хүний дуу хоолойгоор ярьсан юм биш үү хөөе. Дуудаж байна. Дуудаж байна. Дуудаад байна. Дуудаад байна. Уцаахгүй байна. Ээж биш байсан байна. Сая ээж биш байсан байна. Чи намайг хуурчээ. Чавааса. Хибэс хибэс ээж үү. Та уцаа авчиад чагнаад байсан юм уу? Гүй хэрэлдээгүй. Зүгээр л тийм. За өвчтөй солиотой биш ээ. За дахиж ингэхгүй. Би танаас нэг юм асуух гэсэн ээж. Одоо та тэр ярьж байгаа. Тийм үгүй та энэ энэс өмнө та яг манай гэр рүү залгасан уу? Тийм. Тэ манай авгаа аваад ярьсан уу? Дараа нь би аваад ярьсан уу? Ба хашгичаад байсан гэж юу? Тийм ээ хашгич. Тийм. За за дахид тэхгүй. Та яах гэж ярьсан ээж? А гурил гурил авчирч өгөх гэж юу? Өнөөдөр за за тэгвэл маргааш тэг хэн хэрэггүй базраар нааш битээ гурил явуулаа ээж. Цэцгээ чи нөхөр хэрэггүй. Ээж та битгий эрэгтэй хүнээр нааш гэрлүү юм явуулаад байна да. Хэрэггүй хэрэггүй. Ээж та өөрөө л над гурлаа аваад ирлээ. Ганцхан шудаа гурил юу байсан юм бэ? Би таны гараас гурил авч идэх дуртай штэ ээж. Үгүй амттай байд юм аа. За та тэгвэл маргааш аваад ирээрэй. Та ирэхээс өмнө тэгвэл над руу яриарай. За би тэгээд болоод би хурж ирээд оруулъя. За. За өөрөөр. Чи одоо нэр арай тэмцэж байна нэрээ. Мэдээ гэж хэн бэ? Наа чин зүгээр л нэг Mobicom-ийн үйлчлэг ойлгож байна уу? Харж байна уу? Чи намайг мартцсан гэж бодож байна уу? Мартсан байх. Үйлчлэгээ энэ чирэгээд энэ тэгвэл миний утсанд яагаад ирэхгүй энэ ха? Тэр миний ханаа ингэдэг байхгүй юу? Эхлээд наа чин хараа 99 19-тэй хүн рүү явуулаа, дараа нэгэ чам руу явуулаа, дараа нэгэ хин ч өдий бүгдэнд нь өгч явуулдаг байхгүй юу? Одоо надаа алга байна, алга байна тэгвэл. За маа барьжаа тэгвэл. Одоо би ээж рүү асуух гэх. Миний ээж чинь бүх юмыг үнээр нь хэлнэ. Одоохон би мэдээч. Оо байна. Хүн байна ээж. Танаас нэг юм асуух гэсэн. Та гар утсаа шалгаад үзтээ. Танд 1001 очиж юу? Үгүй би өгөөгүй. Аа нэг мэдээгээд нэг мундаг залуу гарсан юм баха. Хүн болгоны утсанд нэгж өгөөд байдаг юм бах тий. Танд байна уу? За. Юу ч алгаа? Юу ч байхгүй нөө? За за өөр юмгүй. За маргааш яриарай та. За. За харав. Танаа тэр мэдээ чинь манай ээж өтөө 1001 өгөх дургуй байна. Танаа тэр мэдээ гिचжээ. Тэгээс танаа ээж чинь за ээдийн утастай заа юу тавгаа. Ямар ядаргаатай юм. Ер нь хүн бүхэн өрүүлдгээд скайп ч вэ юу ч вэ тэгээд өгч болно шүү дээ. Сэтгэл байвал ээхээ тэр мэдээ нэг дургуй чинь. Өөрийгөө их моби зобиг хоцолцжээ. Моби мэдээ. Тэр юу вэ? Би ч гэсэн хүнтэй мессежээр харилцахдаа ингээд скайп хамгаа байна гэдэг мессеж явуулаа. Энэ нэрээ скайп сонио. За би явлаа тавгаа. Би чамд 7 хоногийн өмнө хэлсэн тийм ээ. Нэрүүгэнд очиод ирья гэж. Чи тэгээд ямар амар энэ 10 онгорхоо хувцас өмсөж явд юм бэ? Удаан шатаа хувцастай явах юм чи нэ. Юу шатсан байгаа юм бэ? Ирчүүд хараад тэгээд одоо ингээд одоо нуруу бүрийн нилээл тэгээд үнсгэд билээ аа. Ингээд юм зохиогод ундэн штэ чи. Хөөе. Тэнд чинь нэг ч эрэгтэй хүн байхгүй. Байхгүй, нэг ч эрэгтэй хүн байхгүй. Би хараа ердөө нэг цаг 30 минут болчихол хүрээд ирэн заа юу. Тань чамд гуйсан шүү. Үгүй яаж яхад тэдний гэрт чи утас байдгүй юм аа. Бэ миний ханаа тавгийн чи нөө нэргүүгийн гар утсыг мэдэн шүү. Гар утас чи айгүй ноотой шүү дээ. Энэ тэнд ингээд явж байхдаа гар утсаа аваад оо байна гэрт нь байна ажил дээрээ байна гэд худлаа хийцээд баар цэнгэний газар сууж иж болдог байхгүй юу? Би юу гэж чамайг тэгж хуурах вэ? Би явлаа шүү заа юу. Юу ягаараа. Цаг 30 минут болоод ирээрээ. За. Цаг 31 минут болоод